Манай улсын эрчим хүчний бүтээгдэхүүний нийлүүлэлт жилээс жилд хурдтайгаар өсөн нэмэгдэж байна. Эрчим хүчний бүтээгдэхүүний өсөлтийн хурд 2005-аас 2010 оны хооронд хамгийн их буюу 4 дахин нэмэгдсэн байдаг. Энэ хэрэглээ жилд тутамд 5-аас 6%, дулаанаар 4.5% дундаж өсөлттэй байгаа билээ. Энэ хэрэглээг хааж салбарын найдвартай ажиллагааг хангах, цахилгаан эрчим хүчний тогтвортой найдвартай ажиллагааг хангах чиглэлээр энэ салбарт олон бүтээн байгуулалтын ажлууд төлөвлөгдөж, өнөөдөр ч зогсолтгүй үргэлжлэн хийгдсээр байгаамаа. 2010 жилд баруун бүсэд төдийгүй төвийн бүсэд эрчим хүчний салбарт усан цахилгаан станц болон газын турбин генератор, маниорсайтай технологиг бий болгож, эх 5 жил дотоодосоо эрчим хүчээ бүрэн хангах зорилтыг тавьж, бүтээн байгуулалтын ажил хийгдэж эхэлсэн тухай. Орой бүр бид нэр Оросын холбооны улсаас 100-аас 200 мегаваттын эрчим хүч импортлдог. Өөрөөр хэлбэл тэр 6-аас 9 цагийн хооронд орой өглөө мөн одоо 7 цагаас 9 цагийн хооронд ч өмнө бүгд плетгээ залгаад бүгд гэрлээ хасаагаал нэг хэрэглээ яаж энд хоол цайгаа хийх гээл. Тэгэд шууд 100-аас 200 мегаваттаар гинт өсдөг. Манай хэрэглээ. А тэрийг манай станцууд хааж чаддаг. Энэ одоо нүүрс уур ашигладаг энэ технологи бол богино хугацаанд хүчин чадлаа нэмэгдүүлж чаддаггүй. 2-3 цагийн дараа нэмэгдээд. А бид нар энийгээ шийдэхэд бол Оросоос шууд авчдаг. 100-аас 200 мегаваттыг. А одоо бол харин тийхгүй. Энийг бол цаашдаа бид усан цахилгаан станц, газын турбин генератор гэсэн ийм одоо хурдан маш богино хугацаанд энэ хүчин чадлаа нэмэгдүүлж ийм станц, ийм маневрлах чадвар их усүрдээ солино. Ашиглалтанд оруулж эхэлнэ. Газ ашигладаг бол ус ашигладаг болно. А тэр цагт бол Монголын эрчим хүчний систем бол бүрэн найдвартай хөрс хөрхөсөд хэлээд байгаа шиг нөгөө дотоодоос өөрсдөө бүрэн хангасан бие даасан эрчим хүчний систем болж хөгжин. Тэр суурийг бол бид нэр энэ 18 онд эрчим хүчний дунд хугацааны одоо хөгжлийн хөтөлбөр гэдгийг баталсан засгийн газраас энд бас болгож өгсөн байна. Бид энэ удаад эрчим хүчний салбарт хийгдэж байгаа бүтээн байгуулалтыг онцолж үзэгчдэд хүргэнэ. Бидний эхний онцлог бүтээн байгуулалт бол дулааны 4-р цахилгаан станцын 4 турбин генераторыг шинжлэх төслийн ажил юм а. Энэ ажил хийгдснээр тус станцын суйрлагдсан хүчин чадлыг 89 мегаваттаар нэмэгдэх боломжтой. Энэ төслийн ажил Оросын холбооны улсын зээлээр хэрэгжиж, энэ жил ашиглалтанд бүрэн орохоор төлөвлөгөөт ажил хийгдсээр байна. Таван жилийн хугацаанд бол манай станцын үйл ажиллагаан дээр бол 1-4 машины одоо насжилт өндөр болсон. Энэтэй уялдуулж 1-4 машиныг шинжлэх зайлшгүй шаардлага бол урган гарсан байгаа. Энэ хүрээнд Оросын холбооны улсын ураалын турбины заводтай хамтарч Оросын холбооны улсын засгийн газрын хөнгөлөлтөө зээлийн хүрээнд 93 сая Америк долларын зээлээр 1-4 машины шинжилгээ ажлыг 2018-19 ингээ 20 онд ингээ үргэлжлүүлээд ингээ хийгдээд явж байгаа. Ингэснээр бол одоо манай станцын насжилт бол одоо 35 жил болж байгаа бол дахиад одоо 35 жил цаашаага одоо доктортой найдвартай ажиллах ийм одоо хамгийн гол үндэс суурийг бол тавьж өгсөн ийм маш сайхан төсөл хэрэгжиж байгаа гэж миний хувьд боддог. Тэгэхээр одоо энэ төслийг хэрэгжүүлэхэд бол Монгол Улсын засгийн газар эрчим хүчний яам манай одоо ажилсаг хамт олонний одоо хичээл зүтгэлээр эхний одоо 2 машиныг шинжилгээ ажлууд хийгдээд дууссан. Одоо 3 дахь машинаа шинжилээд явж байна. Энэ 2020 онд бол энэ 4 машины шинжилгээ ажлууд бүрэн дууснаа гэсэн итгэл найдвартай байна. За төслийн эхний шат 2018 оноос эхэлсэн энэ 1 дугаар этап буюу 1 дугаар машины хувцуурын шугам солих, 4 дугаар машины шинжилгээг дуусгах ажил байсан. Тэгээ энэ 2019 онд бүрэн одоо 1 дугаар этап дуусаад дээрээс нь 2 дугаар этап гэж 1 дугаар машиныг бүрэн шинжилгээ ажил хийгдсэн. За энэ дээгүүр 1 дугаар машиныг бүрэн шинжилсэн. Одоо ашиглалтанд залгаад явж байгаа. За 4 дугаар машины хүчин чадлыг бол 23 мегаваттаар нэмэгдүүлсэн. Өндөр даралтын цилиндр буюу хамгийн өндөр температурт ажиллах хэсгийг 100% сольсон. Генератор хүчний тарансараа моторууд бол бүрэн солигдсон байгаа. Шинэ тоноглолттой. За энэ утгаараа тоноглолын одоо насжилтыг устгаж 220 мянган цаг ажиллах 1 ийм хэмжээнд хүрсэн. 2019
Энэ бүтээн байгуулалтын ажил хийгдснээр суйрлагдсан хүчин чадал нэмэгдэхээс гадна станцын насжилт аюулгүй ажиллагаа эрс дээшлэх юм а. Бүтээн байгуулалтын ажил Оросын холбооны улсын Уралын заводын инженерийн баг хамтран ажиллаж байна. Уральский турбинный завод. Оросын холбооны улсын Уралын турбины завод нь Монгол улсын эрчим хүчний салбартай олон жилийн турш хамтран ажиллаж байна. 4-р цахилгаан станц үүсгэн байгуулагдсан цагаас эхлэн Уралын турбины заводын цахилгаан дулааны эрчим хүч үйлдвэрлэдэг уурын турбинууд суйрлагдсан ажиллаж байгаа. Уг уурын турбинуудын ашиглалтын хугацаа дуусч байгаа учраас цаашид станцын ашиглалтын насыг уртасгах шаардлагатай болсон. Иймээс уурын турбинуудад томоохон хэмжээний техникийн шинжилэл хийж байна. Уг шинжилэлээр өндөр даралтын ууранд ажилладаг бүхэл агрегат дэдэнгүүд солигдож байгаа. Тухайлбал хурц уурын шугамуд, стопорны клапан, өндөр даралтын цилиндр, урсгал хэсэг, ротор, тэжээлийн усны өндөр даралтын халаагур, цахилгаан генератор гэх мэт эд ангиудыг сольж шинжилж байна. Цахилгаан эрчим хүчний салбарт хийгдэж байгаа дараагийн бүтээн байгуулалтын ажил бол Эрдэнэтийн дулааны цахилгаан станц юм а. 1987 онд анхны галаа бадрааж байсан тус станцын хувьд суйрлагдсан хүчин чадлыг 35 мегаваттаар нэмэгдүүлэх төслийн ажил өнөөдөр 80%-тай явагдаж байгаа юм а. За, манай станц одоо 1987 онд анх ашиглалтанд орсноос хойш өнөөдрийн хүртэлх хугацаанд бол ямар нэгэн гадны зээл тусламж за мөн одоо гадны одоо энэ төсөл хөтөлбөр бол хэрэгжиж байгаагүй. За өнөөдөр бол одоо анх удаага одоо энэ төсөл бол хэрэгжиж эхэлж байна. Энэхүү одоо төслийг бол хэрэгжүүлэхэд Монгол Улсын одоо эрчим хүчний яам одоо гол одоо үүрэг хариулыг бол гүйцэтгэж байна. Энэхүү одоо төсөл хэрэгжснээр Монгол улс дахь энэ стратегийн одоо гол одоо төв болох энэ төвийн хүмүүсийн одоо эрчим хүчний хэрэглэгчид эрчим хүчний одоо дутагдлаас бол ангижрах за мөн одоо чанартай одоо эрчим хүчээр хангагдах ийм одоо сайн эерэг нөлөөтэй юм аа. Энэ бүтээн байгуулалтын ажил хэрэгжиж дуусснаар манай станцын хүчин чадал 2 дахин нэмэгдэж, цахилгаан үйлдвэрлэл 3 дахин нэмэгдэх. Эрдэнэ хотын хэрэглэгчдийг дулаан цахилгааны эрчим хүчээр хангах одоо бас асар их нөлөөтэй ажил болох юм аа. За миний ард харагдж байгаа бүтээн байгуулалтад бол энэ станцын төрөв генераторын одоо эргэлтийн усыг хөргөх замхаг баригдсанаар манай хуучин одоо ил задгаа хөргөлтийн системтэй байсан тэр системийг бүрэн өөрчилж шинжлэх юм аа. Уг турбо агрегатуудыг шинжилснээр цахилгаан болон дулаан үйлдвэрлэх хүчин чадал нэмэгдэж, ашиглах хугацаа нь 220 мянган цагаар сунгагдах юм аа. Цаашид манай хоёр улсын эрчим хүчний салбарт хамтын ажиллагаа амжилттай үргэлжлэнэ гэдэгт итгэлтэй байна. Баярлалаа. Энэ төслийн хүрээнд хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажлын явцаас дурдвал турбин цэхийн ерөнхий барилгын ажил 90%-тай, нас ус станцын барилга байгууламжийн ажил 85%-тай, хийм цэхийн барилга байгууламж, тоног төхөөрөмжийн суурин ажил 95%-тай, тоног төхөөрөмжийн нийлүүлэлт 70%-тай, тоног төхөөрөмжийн угсралт 35%-тай явагдаж байна. Үндсэндээ төслийн ажил 1 жилийн хугацаанд хийгдэж, энэ онд ашиглалтанд бүрэн өгөхөөр төлөвлөгөөт ажил хийгдэж байна. Орхон аймгийг одоо анх байгуулахдаа бол маш олон одоо үйлдвэрүүдийг бол Орхон аймагт барьж байгуулахаар одоо ингэж ашиглалтанд оруулахаар ингэж бол төлөвлөж ирсэн. Одоо энэ одоо олон том үйлдвэрүүдийг бол дулаанаар одоо хангах, уураар хангах ийм одоо гол одоо үндсэн зорилготойгоор манай бас станцын тоног төхөөрөмжүүдийг сонгосон одоо ийм төвчртэй. Өөрөөр хэлбэл одоо 3 турбин генераторын 2 одоо турбин генератор нь бол эсрэг даралтын одоо турбо генератор гэсэн. Өөрөөр хэлбэл одоо маш их одоо дулааны одоо өндөр хэрэглээтэй одоо байж энэ хоёр одоо турбин генератор нь бол цахилгааныг одоо илүү үйлдвэрлэдэг ийм одоо онцлогтой. Ерөнхийдөө Орхон аймгийн нийт хэрэглэгчдэд одоо өнөөдрийн төслийн одоо байдал яаж нөлөөлөх вэ гэвэл энэ төсөл одоо хэрэгжиж эхэлснээр манай өөрийн өртөг одоо 1 дахин буурах. Станцын хувьд одоо гол одоо үндсэн төвхөд болох одоо нүүрс усыг бол одоо хамгийн холоос татдаг юм онцлогтой. Нүүрсийг бол одоо шарын голоор хагас татж байна. За усыг бол уулын байшуулах Эрдэнэт үйлдвэрээр дамжуулж бол 60 км-ийн цаанаас нэлээд одоо өртөг өндөртэйгээр бол худалдаж авч ингэж бол үйлдвэрлэлийг явуулдаг. Нэгдүгээр, хоёрдугаар одоо үйлдвэрлэлийн нөгөө үндсэн тоноглоод бүрэн хүчин чадлаараа одоо ажиллаж чадахгүйгээс шалтгаалаад гаргаж байгаа одоо бүтээгдэхүүний одоо өөрийн өртөг бол өссөн одоо юм бол үзүүлэлт байж байдаг. Төслийн одоо ажил маань хэрэгжиж ажилд орсноос хойш бол өөрийн өртөг бол
нэг дахин буурж хэрэглэгчдэд одоо үзүүлэх одоо энэ хэмжээний дарамт бол бас буунаа л гэж ингэж ойлгох хэрэгтэй. Одоо манай суурилагдсан хүчин чадал 36 мегаватт. Ер нь төслийн хүчин чадал нь 28.8 мегаваттаар ажиллаж байгаа. За станцын өргөдөл шинжилгээний ажил хийснээр энэ цахилгааны суурилагдсан хүчин чадал 71 мегаватт болж 67 мегаваттын төслийн хүчин чадалтай болох станц байна. Энэ манай станц одоо 35 кВт-ийн шугамаар цахилгаан дамжуулах хүнсний сүлжээтэй холбогдож байгаа бөгөөд өргөдөл хийснээр бид нарын энэ шугам чадал нэмэгдэж 110 кВт-ээр цахилгаан дамжуулах хүнсний сүлжээ компанитай холбогдож байна. Харин дархны цахилгаан станцад амжилттай хэрэгжсэн турбины шинжилгээний төслийн тухайд үзэгчдэд танилцуулахад холбооны бүгд найрамдах Герман улсын засгийн газар хоорондын хэлэлцээр эрчим хүчний үр ашиг нэг хөтөлбөрийн хүрээнд хийгдсэн бүтээн байгуулалт гэдгээрээ онцлогтой юм. Мөн цорын ганц дулааны эрчим хүчний их үүсвэртэй Дархан хотын өнөөгийн болон өсөн нэмэгдэж байгаа дулааны эрчим хүчний хэрэглээг тасралтгүй найдвартай хангах зорилгоор Дархны дулааны цахилгаан станцад 35 мегаваттын шинэ турбин генераторыг суйрлуулах төсөл бүрэн хийгдэж дуусаад байна. За манай станц бол 48 мегаватт. За энэ нь бол 35 мегаваттаар өргөсөд үндсэндээ 83 мегаваттын цахилгаан эрчим хүчийг бол цагт боловсруулна гэсэн үг. За дулааны эрчим хүчийн хувьд бол манай станц бол нийт хүчин чадлынхаа бол нэг 50-60% ашигладаг. Тэгэхээр Дархан хотын хэрэглээ маань жилдээ нэг 3.5-аас 5%-аар өсдөг. Тэгэхээр энэ хүчин чадал нэмэгдснээр бол 15-аас 20 жил Дархан хот маань бол дулааны эрчим хүчээр бол найдвартай хангах ийм их үүсвэр бүрдэж байгаа. Монгол улсын эрчим хүчний хэрэглээ бол жилдээ 60-аас 80 мегаваттын өсөлттэй байдаг. За үүний бол 20-с 30 мегаваттыг бол манай станц бол импортоор орж ирэх цахилгаан эрчим хүчийг хязгаарлах ийм давуу байдлыг бол үүсгэснээр бол Монгол улсын эрчим хүчний системчдэр за манай хамт олонны хувьчдэр бас мэдээ амжилттай сайн төсөл болж хэрэгжсэн гэж дүгнэж байгаа. Энэ төсөл амжилттай хэрэгжснээр станцын үйлдвэрлэлийн үйл ажиллагаа тасралтгүй жигд найдвартай болж баталгаажж байгаа юм. Үйлдвэрийн техник эдийн засгийн үзүүлэлт мөн дээшилсэн шин технологи бүхий цахилгаан эрчим хүч бага зарцуулдаг тоног төхөөрөмжийг суйрлуулснаар дотоод хэрэгцээний цахилгаан эрчим хүчний хэрэглээ буурах зэрэг ач холбогдолтойг станцын удирдлагууд олгосон. Энэхүү төсөл маань болохоор төсөлд маань нийтдээ гадны 5 улс орны нийтдээ төслийн оргил цаг үед 153 ажилчид бол ажиллаж энэхүү бүтээн байгуулалтыг хийж бүтээсэн байгаа. За турбины шинжилгээний төсөл амжилттай хэрэгжиж Дархны дулааны цахилгаан станцад 35 мегаваттын шинээр турбин генератор суйрлуулснаар Дархан хотын өнөөгийн болон өсөн нэмэгдэж байгаа дулааны эрчим хүчний хэрэглээг ирэх 10-аас 15 жилийн хугацаанд найдвартай хангах нөхцөл бүрдэж байгаамаа. Ерөнхийдөө олон улсын гэрээ төсөл хөтөлбөрүүдээр болохоор найдвартай үйл ажиллагааны хугацааг бол 72 цаг гэж тооцдог. Манай төслийн хувьд болохоор аюул онцлог зүйл нь болохоор бид найдвартай үйл ажиллагааг нь бид 72 цагийн дараанаас тоож эхлэх биш 14 хоногийн дараанаас ерөнхийдөө тоож эхэлсэн байгаа. Энэгээр бас ерөнхийдөө бусад төслүүдээс бас онцлог давуу талтай байна. Цахилгаан эрчим хүч гэдэг бол бидний өдөр тутмын амьдралтай салшгүй холбоотой. Жилээс жилд өсөн нэмэгдэж байгаа эрчим хүчний хэрэглээг бид дотоодоос бүрэн хангадаг болохын тулд станцуудынхаа суйрлагдсан хүчин чадлыг шат дараатай нэмэгдүүлэх нь чухал юм а. Нөгөө талаас эрчим хүчний хэрэглэгч, үйлдвэрлэгч гэдэг энэ хоёр талаас ойлголцох. Дээр нь эрчим хүчний хэмнэлтний чадвал бид өнөөдрийн хөгжлөөс илүү ураг шалгах боломжтой салбарын сайд даваа сүрэн онцолж байна. Бүх нийтийн оролцоо байж ойлгож энэ чи явахгүй жишээл хэрэглэгч маань үгүй наадах чи үн тариф нь болохгүй наа та нар ерөөсө үнэ нэмжлэхгүй гэдэг ингээд хөгжин шинжилтгүй болгоод хөрөнгө оруулалтгүй болгоо хийчих юм бол яг бид нар хоцрогдно эрчим хүчний салбараа унгана. Тиймээс бид татлаасаа ойлголцох хэрэгтэй. Үйлдвэрлэж байгаа бид ойлгох хэрэгтэй, хэрэглэж байгаа хэрэглэгч нар ойлгох хэрэгтэй. Энэ системийн энэ эрчим хүчний салбарын ач холбогдлыг бид нэг талаасаа хичээ бид хямдруулахын төлөө бай тийм үү? Автоматжуулъя, өөрсдөө хямдараа үйлдвэрлэдэг болъё гэж шít. Та бүхэн ч гэсэн бас хэрэглээгээ бас одоо хэмнэлттэй болгох чиглэл рүү анхаараараа зөв зөвхөстэй ашиглаараа бас энэ ач холбогдлыг ойлгоороо энэ эдийн засгийн санхүүгийн хүндрэлийг бас одоо хумсарлаасаа гэсэн энэ агуулгаар бол одоо бас хандвал энэ салбар хөгжинэ. Эрчим хүчний салбарт хийгдсэн бүтээн байгуулалт дундаас онцлох дараагийн том төсөл бол Монголд анхны болох
Улаанбаатар Мандалговын 2 хэлхээд 260 км-ийн цахилгаан дамжуулах агаарын шугам 220 кВт-ийн дэд станцын ажлыг дуусгаж ашиглалтанд хүлээж авсан явдал юм а. Энэ бүтээн байгуулалтын ажил хийгдснээр оюутлогоо болон өмнгийн бүсийн ордуудыг цахилгаанаар хангах ажлын эхлэл болсон томоохон бүтээн байгуулалт гэдгийг хэлж байна. Монгол Улсын эрчим хүчний мастер планд 2002 онд анх Улаанбаатар Мандалговын чиглэлийн цахилгаан дамжуулах өндөр хүчтэй шугам барих төлөвлөгөө анх улсын их хурлаас баталсны дагуу энэ шугамын төсөл бол анх яригдж эхэлсэн. За бүгд найрамдах хятад ард улс Монгол Улсын засгийн газрын хооронд байгуулсан 1 тэрбум ам долларын хөнгөлөлтөө зээлийн хүрээнд эрчим хүчний салбарт томоохон хөрөнгө оруулалтын төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхээр тусгагдсан нэг нь одоо Улаанбаатар Мандалговын цахилгаан дамжуулах агаарын шугам дэд станцыг шинээр барьж байгуулах энэхүү төслийн ажил байна. За сүүлийн хэдэн жилүүдэд таашаа Дүгнэх усан цахилгаан станцын төслөөс тооцвол одоо томоохон эрчим хүчний ийм хөрөнгө оруулалтын төслүүд хийгдэж байгаагүй байна. Тэгээд энэ төсөл одоо 2015 онд анх зээлийн ерөнхий хэлцээр нь батлагдаж 2016 онд барилга үүсгэлтийн ажлын гүйцэтгэгчтэй гэрээ байгуулснаас хойш энэ ажил маань эргэлт буцалтгүйгээр хэрэгжих энэ шатанд орсон. Манай төслийн хүрээнд хэрэгжсэн шугамын тараас дээр бид нар байрлаж байна. За миний ард одоо бидний барьсан 340 кВт-ийн овртой 220 кВт-ийн цахилгаан дамжуулах агаарын шугамын цамхаг харагдаж байна. За энэ цамхаг бол 49 метрийн өндөртэй. За одоогоор бол одоо Монгол улсад хамгийн өндөр тооцогдож байгаа хүчин чадлаараа хамгийн өндөр одоо цахилгаан дамжуулах агаарын шугам байна. 2019 оныг эрчим хүчний салбарын хэмжээнд ухаалаг эрчим хүчний жил болгон зарлаж, техникийн дэвшил нэвтрүүлэх, хүний хүчин зүйлээс гарах алдааг бууруулах зорилго тавин төлөвлөгөөт ажлууд хийгдсэн байдаг юм а. Энэ хүрээнд төвийн бүсийн эрчим хүчний системийн зангилаа 9 объект буюу 6 дулааны цахилгаан станц болон 220 кВт-ийн дэд станцуудыг хамарсан ВАМ системийг хэрэгжүүлж эхний үр дүн гарч эхэлсэн явдал юм а. За ВАМ систем маань Монгол Улсын эрчим хүчний системд 10 байршил дээр 24 зэг дээрээс мэдээлэл аван ажиллаж байна. За уг програм хангамж нь бол Элпрос фирмийн инженерийн студио гэсэн програм хангамжийг бид нар одоо эрчим хүчний системд ашиглаад явж байна. За уг програмын тусламжтайгаар бол за бүх холбогдсон цэгүүдийн мэдээллүүдийг нэг гишэнд 1 микросекундын наривчлалтэйгээр 20 миллисекундын хурдтайгаар бүх мэдээллийг нэг дур авч чадж байна. За ингэснээр бид нэр одоо 50 мегаваттаас дээш хүчин чадалтай үүс хүрүүд болон генераторууд мөн Орос улбаны улсын 257-58 дахь шугам дээр ирж байгаа одоо энерги гүйл хүчлийн заалтуудыг бол нэг флотон дээр бүгдийг нэгэн зэрэг нэг гишэнд хянах боломжтой болж байна. Тэгээ манай энэ эрчим хүчний системийн хувьд бол энэ аваарын гормын удирдлага, аваарын гормыг урьдчилж мэдэх, аваарын гормыг одоо ямар арга хэмжээгээр яаж устгах бол хамгийн зөв зохистой вэ гэдгийг урьдчилан харж идэг. Иймэрхүү одоо хүн тарагдахгүй ч гэсэн том систем цаана ажиллаж байдаг л да. Тэгээд 2019 оны сүүлчээр 20 оны босгон дээр бид нар энэ одоо салбарт гэх юм энэ аваарын гормыг эсэргүүцэх автоматикийн салбарт бас нэг шинэлэг зүйл хийгдлээ гэж би одоо хувьдаа үзэж байгаа юм. За энэ бол аваарын процессын байр байдлыг яг бодит хугацаанд нь яг тухайн цэг дээрээс нь маш шуурхаагаар мэдээллийг авч дамжуулдаг ийм систем. Монгол Улсын эрчим хүчний систем нь одоо 2005-6 оноос хойш одоо чадлын дутагдaltaй ажиллаж байгаа. Энэ үед эрэлэн хамгаалалт автоматикийн ажиллагааг бол маш өндөр түвшинд хангах бол зайлшгүй шаардлага бол гарч ирсэн. 2018 оны 9 сарын 15-нд болсон системийн хэмжээний том аваарын дараагаар эрэлэн хамгаалтын ажиллагаанаас илүү системийн автоматик аваар эсэргүүцэх төвлөрлсөн автоматикийг одоо Монголд бий болгох зайлшгүй шаардлагатай байна гэдгийг энэ систем дээр ажиллаж байгаа эрэлэн хамгаалтын инженерүүд одоо ойлгож энэ тал дээр системийн автоматикийг бий болгох дээр нь шилжилтийн гормын үеийн хяналт мэдээллийн системийг үүсгэх нь чухал байна гэсэн санал санаачлууд гарч ирж энэ талаар одоо бид нар бас төсөл боловсруулан ажилласан.
Энэ гаргасан санал санаачлагыг бол эрчим хүчний зохицуулахороо эрчим хүчний яамнаас одоо дэмжиж тодорхой хэмжээний хөрөнгө мөнгөний асуудлыг шийдсэний үр дүнд энэ Монгол инженерүүд өнөөдөр одоо ингээд шилжилтийн гормын хяналт мэдээллийн системийг үүсгэж чадлаа. Бид нар бол одоогийн байдлаар бол 24 цэгээс эрчим хүчний хамгийн зангилаа цэгүүдээс 50 мегаваттаас дээш чадлын үүсгүүрүүдийг оруулсан хяналт мэдээллийн системийг үүсгэсэн. Энэ систем бол цаашдаа одоо Оросын холбооны улсаас одоо импортоор авах чадлын хэмжээг дээшлүүлэх, манай системээр гарах үед ослын үед аварын нөөц чадлыг бий болгоход одоо системийн хэмжээний одоо автоматикийн асуудлыг зохион байгуулахад маш их чухал нөлөөтэйгээр оролцож байгаа. Энэ ажил дээр ч гэсэн бид нар өнөөдөр одоо ажиллаж байна. Систем нь бол цаашдаа бол улам өргөжнө. Бүх сэргээгт эрчим хүчний үүсгүүрүүд, салхи нарны станцууд, системд холбоотой ажиллаж байгаа бага чадлын дулааны цахилгаан станцууд дээр энэ систем маань орж ирснээрээ одоо системийг одоо бүрэн хэмжээгээр хянах одоо боломж бүрдэх юм аа. Цаашид олон улсад өргөн ашигладаг автоматжуулалтын системийг энэ салбарт нэвтрүүлэх чиглэлээр ажиллана гэдгийг салбарын сайд нь онцолж байгаа юм. Хэмнэлт гэдгийг салбраасаа эхлүүлэхээс гадна станцын аюулгүй байдал, найдвартай ажиллагааг бий болгох, дэлхийн эрчим хүчний салбартаа хүл нийлүүлэх хэмжээнд хүрэх, цаашлаа салбарынхон гол амин судас болсон боловсон хүчин энэ чиглэлээр бэлдэх зэрэг өөрчлөлтийн төлөө эрчим хүчний яамны бодлого зорилт чиглэж байгааг салбарын сайд ярьлаа. Энэ жил ажил нь эхлэн эргэжил ашиглалтанд орчихно. 100 мегаваттын батарей хоригдлын станц ор. Тэр бол яг одоо жишээ орой нар жаргаад инкий үед нарны станцууд үйлдвэр зогсонгууд тэр батарейнаас авчихна. Мөн Оросоос авах гэдэг 100 мегаватта яг батарейнаас авчихна. Тэр орой. Ийм зүйлүүдийг бол бид нар хэрэгжүүлснээр бол Монголын эрчим хүчний систем бол бүрэн одоо өөрийгөө авч явдаг, найдвартай, тогтвортой, найруулах чадвар их өсвөртэй ийм систем болж өгч байна. Хүний оролцоо ихтэй үнэтэй цахилгаан үйлдвэрлэхтэй биш. Харин одоо хамт цахилгаан үйлдвэрлэхийн тулд бид нар станцуудаа бол автоматжуулах гэж. Яг мэдээж хэрэг одоо хосрогцоо тухайн цаг үеийн 70-аад оны Оросын технологи ба шүү дээ. Тэгэхээр энд бол мэдээж хөрөнгө гарна. Гэхдээ ямар төвшөнд бид хөгжүүлж чадах вэ? Тэрийг бодож төлөвлөөд тэгээд гүйцэтгээд явах хэрэгтэй. Тийм учраас бол эрчим хүчний системийн одоогийн найдвартай ажиллагаа хэмнэлттэй байдалд хүрэхийн тулд автоматжуулалт бол хамгийн чухал. Хэрэгжлүүдэд эрчим хүчний салбарт автоматжуулалтыг шатараатай нэвтрүүлэх зорилтыг тавиад байна. Ингэхдээ эхлээд 220 кВт-ийн дэд станцаасаа эхлээд 110 кВт-ийн дэд станц, төв станцууд дээр нэвтрүүлэх юм а. Ингэснээр манай улсын эрчим хүчний салбар техникийн дэвшил рүү нэг шатаар ойртно гэдгийг салбарын сайд онцолж байгаа юм а. Бид энэ удаагийн нэвтрүүлгээр эрчим хүчний салбарт хийгдсэн томоохон бүтээн байгуулалтыг үзэгчдэд онцлон хүргэлээ. Энэ салбаргүйгээр өнөөдөр ямар ч юм төвшөлхийн арга байхгүй. Ямар ч хөгжлийн тухай ярих арга байхгүй шүү дээ. Шинэ 7 хоногийн төргийн үзэгчтэй даваа гарагт эх орон 7 дэлхийд дахин өрнөж байгаа үйл явдлын мэдээлэлээс хүрэхэд бэлэн боллоо. Хөтөлбөрийнхөө эхэнд хүүхдийн тоо хүрэгдэг. Өнөөдөр Монгол улс 204 хүүхдээр бүл нэмлээ. Энэ орчлонд гэрэл нэмж ирсэн ихэр бяцхан өрсдөө эрүүл энхийг хүсье. Монголын өрс маш олон болтугай. Сурч мэдэх өсөж өөдлөхөд хамгийн хохиролтой дайсан